Эрдэнэ хотын 50 жилийн ой тохиож байгаатай холбоотой Эрдэнэ хотын захирагч Зоригтой даргын санаачлахаар 50 бяцхан зүрхийг зүрх мартахгүй хүүхдийн сан Бундан төрийн бус байгууллагатай хамтран гэрээ байгуулсан байгаа. Үүнтэй холбоотойгоор эхний үзлэг онцлогоо хийгдэхээр 30 31-нд Бундан төрийн бус байгууллагын зүрхний эмч нар маань ирэхээр болсон. За, энэ үзлэг онцлогоонд маань болохоор хүүхдийн зүрхний эмчийн хяналтанд байдаг төрөлхийн болон олдмол гажигтай хүүхдүүд маань үзүүлэх шаардлагатай. Эдгээр хүүхдүүд маань болохоор өмнө үзүүлсэн зүрхний бичлэг болон эхоны дүгнэлтээ аваад ирэхэд болно, хүүхдийн ягаан дэвтэртэй. Харин үз өөр бас оншийг батлах зорилготой хяналтанд байдгүй хүмүүс маань болох юм бол 29-ний дотор өрхийн эрүүл мэндийн төв дээр бүртгүүлээд 30 31-нд ирээд үзлэг онцлогоонд хамрагдаж болно. Хүүхэд болон насан туршидыг хамтд нь үзнэ. Насан туршид маань ч гэсэн хяналтанд байдгүй, нэг бол хяналтанд байдаг бол өмнө үзүүлсэн бичиг баримттайгаа бүгдээр ирээд үзүүлж болно. Тэгээ тэгэхээр хяналтанд байдгүй хүмүүс маань өрхийн эрүүл мэндийн төвдөө бүртгүүлээд үзүүлж болно гэсэн.